хөтөлбөрийг сонгоо үзчихээд баярлалаа. Сонгуулийн ерөнхий хороо улсын хурлын 2020 оны ээлжид сонгуулийн бэлтгэлийг бүрэн хангаж санал авах ажиллагааг эхлүүлэхэд бэлэн болоод байгааг удирдлага нь мэдэгдээд байна. Сонгуулийн бүх шатны байгууллагад төрийн албаны нийтдээ 35,000-аад хүн ажиллаж байгаа юм байна. Харин сонгогчид улсын хурлын ээлжид сонгуульдаа идэвхтэй оролцох уриалгыг сонгуулийн ерөнхий хороо гаргалаа. Одоо үзэгч та бүхэнд сонгуулийн ерөнхий хорооны дарга Содном Цэрэнгийн хэлсэн үгнээс хүргэе. Өнөөдрийн байдлаар 2 сая гаруй сонгогч сонгогчдын нэрийн жагсаалтанд бүртгэгдээд байна. Саналийн хуудас, бүртгэлийн техник хэрэгсэл, санал тоолох төхөөрөмжийг санал авах байруудад хүргээд байна. Улсын их хурлын ээлжид сонгуульд 13 нам, 4 эвсэл, 121 бидаан нэр дэвшигч, нийт 606 нэр дэвшигч бүртгүүлэн үнэмлэхээ авч хуулийн хугацаанд сурсалгаа хийж дуусгалаа. Сонгуульд оролцож буй улс төрийн нам, эвсэл болон нэр дэвшигчдийн ажиглагчид санал авах байруудад ажиллаж байна. Улсын онцгой комисс эрүүл мэндийн яамнаас коронавирусын халдвараас урьдчилан сэргийлэх арга хэмжээг авч 2070 санал авах байранд ариутгал халдвар гүйцэлт хийж амны хаалт, бэйлийн зэргийг сонгогчдод зориулан бэлтгээд байна. Иргэд сонгогчдоо, Монгол улсын сонгуулийн ерөнхий хорооны нэрийн өмнөөс улсын их хурлын 2020 оны ээлжид сонгуульдаа бүгдээрээ идэвхтэй оролцохыг та бүхэндээ хандан уриалж байна. Өнөөдөр